За энэ хуулийг хил зэхсгийн дэмжиж байна. Энэ хууль ч 2008 оноос эхлээл бараг 12-13 жилэл яригдаад явж байгаа юм хууль байгаа. Тэгэхээр ер нь дүүрэг нийслэлийг хөгжүүлэхэд энэ эргэцэн орчин гацдгаас маш их зүйл бол одоо ажил нь явдггүй, урагшилдггүй ийм зүйл байгаа учраас хуулийг бол дэмжиж байна. За нэг зүйл асууя. Энэ хот төлөвлөлтийн хариуцлагыг хүлээх механизм яг энэ хуулинд яаж тусгасан юм бэ? Ерөнхий архитекторыг сонгон шалгаруулна гэдэг. Энэ л одоо хамгийн чухал асуудал болчиход байна. Бид нэр ерөнхий төлгөөгээд батлаад идэг, тэр нь батлахад нэг айгүй зүйлүүд байдаг юм. А гэтэл яг одоо төлөвлөсөн бодит үр дүн нь бүр үнэхээр гутамшигтай байгаа шүү дээ. Тэгэхээр энэ яагаад, энэ хоёр яагаад ингэ зөрөөд идэг? Эсвэл ерөнхий архитектор юм төлөвлөхөөр засаг дарга нь аваад өрчлөөд идэх юм уу? Энэ би энэ бодит байдлын цаас хоёроо зөрөөд байгааг юус ойлгохгүй. Тэгээ цаашдаа ер нь энэ чинь ямар бах юм бэ? Яагаад тэгэхээр өнөөдөр бид нар социализмын үеэс хамгийн ухарсан ганц салбар бол хот төлөвлөлт байхгүй. Одоо манай 3-4-р хороол хичнээн сайхан хороолсон цэцэрлэгтэй, сургуультай, ногоон байгаль. Одоо бүх зайнт нь ингээд амбарууд бүгдийн ингээд газар төлөвлөлөө өгчихсөн. Тэгэхээр энэ хот төлөвлөлт гэдэг юм а ер нь одоо яаж ойлгох юм бэ гэдэг л их чухал болчиход байна л да. Тэгээд том том хороолуудыг газрын нөхтөө цэцэрлэг сургуулийн газар руу өгч нь. Би дүүргийн дарга бахтай энэ том том хороолуудаас газар гуугаал явдаг гэсэн шүү дээ. Энд чинь нэг сургууль барих гэсэн, энд чинь цэцэрлэгс өөхгүй ээ. Авуулт хэдээр аваа. Эсвэл одоо бид нар энийг барьнаа гэдээ ингээд хувийнх нь тулгаас уучдаг. Тэгэхээр ийм замбраагүй байдлууд бол үүсдэг юм аа. Дээрээс нь та айл жуулчлалын тухай ярьлаа. Ер нь гадаадынхан бол тэр хуучин хот нь хэдэн онд ямар байсан гэдэг үзэх гэж л ирдэг шүү дээ. Улаанбаатар хот 40 онд ямар байсан, 60 онд, 80 онд ямар байсан гэдгийг л үзэх гэж ирдэг. Тэгэхээр за олон төрөх шинэлт юм. Тэгэхээр энэ хуучин хоттойгоо ерөөсөө энэ шин төлөвлөлтийг баг холж болдгоо байхгүй юу? Одоо та нар дэлхийн том том гоё хотуудыг хараараа. Яг хуучин хот нь хуучнаараа. Тэр дунд хизээч өндөр ганц нэг сондгоо юм байдгүй. А тусдаа одоо өндөр байшингуудыг нэг дор одоо тэр Нью-Йоркод ингээд бүгдийн тус тусад нь цайхан төлөвлөлдөг. А орон сууцны хороолуудыг л бүр хотоос гадна тусад нь төлөвлөлдөг. Сургуультай, цэцэрлэгтэй, ногоон байгууламжтай. Тэгэхээр энэ төлөвлөлтүүдийг л одоо манах сүүлийн 20-30 жил үнэхээр арай замбраагүй болголоо шүү дээ. Манай дүүрэгт одоо явган хүн явах газаргүй төлөвлөлдөг тийм хотхнууд байж нэрийн сонсоод бүр хүмүүс цочдог. Тэгэхээр яаж ингэж энэ хотыг төлөвлөж болдөг юм бэ? Энийг гайхаад байгаа. Тэгэхээр энэ асуудлыг цаашид тусахгүй л бид нар хичнээн сайхан хууль батлаад бол хэрэггүй юм аа гэдгийг одоо хотын дарга ирэхш ойлгож байгаа хэрэг. Энэ одоо асуудал давтагдахгүй байх ямар одоо зүйл заалтууд энд орсон юм бэ? Ай 84 Сүмэй газар дарга. Тэгээ Улаанбаатар хотын төлөвлөлт алдагцаа энтэй бол та санал нэг байна. Энийг одоо зөвшөөрөх гэж одоо бас энэ эргэцүүлэн зохицуулалтыг бас бид оруулж байгаа. Ер нь Улаанбаатар хотын энэ ерөнхий архитектор бөгөөд ерөнхий архитекторыг энэ хотын бүтцээр аваачаад 34 юутайгаа агентлагтайгаа аваач нэгдсэн төвшөнд аваачаа бүтцээ баталж. Тэгэхээр Улаанбаатар хотын энэ хөгжлийн бодлого, хөгжлийн төлөвлөлт хийж байгаа хоорондын энэ уялдаа холбооны ерөөс уялдах болсон. Одоо шинэ давхардлын хэд бол маш их хөгд. Одоо энэ стандартын газар байна. За хот төлөвлөлт байна. Автосамын газар болон холбогдох маш олон одоо газрууд дээр бид нэр ажлын байрны одоо зураглал тодорхойлтын одоо яг энэ хууль хилцэх үеэр давхар хийгдэж явж байгаа. Тэгэхээр эргээд энэ хот төр одоо бүтцийн асуудал хэрэгтэн. Бүтцийн асуудал. Улаанбаатар хотын ерөнхий архитектор бол одоо яг энэ хот төлөвлөлтийн талаараа одоо шийдвэр гаргасан бол энийг хин ч одоо зөрчилдөггүй байх. Хинч өөрчлөлтгүй байх юм зохицуултыг бид нар одоо оруулах гэж байна. Тэгжээж хотын нэгдсэн стандарт төлөвлөлт үл явна. Өнөөдөр Улаанбаатар хотын ерөнхий архитектор бол ер нь хотын ирээдүй одоо өнгөрсөн үеүүдийг одоо тодорхойлж хамгаалж бэхжүүлж их юм одоо хол чигүүрэг өгөх одоо их нандин хариуцлагатай хүний одоо хийх ёстой ажил үүрэг юм байна. За энэ дээр манай мэрэгжлийн улсууд одоо ирдсэн байгаа нэмээд бас тайлбарлачаараа. Тэгээд хот төлөвлөлтөн дээр бид нар бол онцгой анхаарна. Одоо энэ зөвшөөрлөгөө барьсан газар уу, зөвшөөрлөгөө олгосон газар уу, зөвшөөрлөгөө барьсан гараж уу, зөвшөөрлөгөө барьсан энэ одоо барилга байшингууд байд. Үнэхээр энэ хот төрөлийн төлөвлөлттэй барилгатай холбоотой асуудал бол газар авчихсан. Тэгээ хорт автар шиг ингээд тархаад явцсан байна. Одоо энийг араас нь зөксөх гэж бид нар бол нэлээд бас хүч тавьж байгаа. Энэ хууль батлагтай гараад дөрөв бид нар хотод өнөөдөр байх ёстой тэр стандартын хэм хэмжээг нь тогтоох
тогтоож одоо нэлээ хүчтэй ийм одоо бодлогоор ажиллана гэж тооцож байгаа. За дөрөв дэх хэлний түүх дурсгалын газар гэж үнэхээр сэтгэл өвдмөр. Улаанбаатар хотод бол 70 гаруй одоо ийм түүх дурсгалын одоо ийм газар бол. За сумын газар сайд нэлээ. Энийг өнөөдөр бид нар бол онцгой анхаарахгүй бол жишээ нь одоо Монгол улсын богд хаанд Монгол улсын анхны ерөнхий сайд сайн найхын наман сүрэнгөө өргөө гэж байгаа. Хуучин одоо байсан нөгөө өргөөгийн 2007 онд байна манай хотын өмнөх одоо энэ хариуцчсан удирдлагууд авчиад зарчихсан. Тэгсэн мөртлөө хотын түүх дурсгалын өв соёлд авчихсан. Одоо буцаага тэр байшин барилгыг сэргээгээд үе үе ерөнхий сайд нарын одоо бас өргөө болох. Ийм одоо сайхан барилга түүхийн барилга боломжийг аашаа цараад нөгөө аж ахуй нөгөөс нь буцаад авахлаар одоо тэрбум төгрөг нэхэд нэг ийм одоо завхурсан юм руу орцсон байгаа. Тэгээд ер нь Улаанбаатар хотын түүх дурсгалын газруудыг хувийн хвшилтэйгээ хамтраад хотын захиргаа сэргээн засварлах ажлыг бол одоо бид тэр хийж хэрэгжүүлэх гэсэн юм байна. А сэргээн засварлах нь гэхлээр энийг зүгээр барилга нурагаа төөпи өргөхтэй асуудал октоос биш. Энэ бол Бээжин хотын тэр хоройтой хот Сэвул хотын тэр хөх ордныг застдаг шиг тийм технологийн өндөр одоо тийм технологиор мэрэгжлийн өндөр төвшөнд одоо бэлтгэсэн хүмүүсүүд ажиллах. Энэ оржингийн үйлдвэр энэ төр за тийм заа